зүгээр л амдэрмаар өөр юу ч үсэхгүй. Гэвч намайг хүмүүс оролдоно. Гэхдээ чадахгүй. E-Music хөгжмийн эрхчлөө. Саний өглөө хаалга тогтогтог арчлын буйнаар авсан байрыг минь хянаж шаналгаан хуршаалын имээ өвөө хүртэлийн хэг ёг ёг хувийн өмчөд минь галтхыг хідэн удаа завдаан би хинд сада болоогүй миний хаяг зуун хоор энд амьдрах гэсэн хүсэл мөрөөдлийг минь бүүхоор энэ хийзэж бүтэхгүй хин буруу тайг минь шүүхэр шийдэгүү байхад гэж намаа гүтэх ирэхгүй шилдэг хип хоп нэгэ дараа нь хит чи өөрөө шейк дээр ас фо ми бич Үгүй чич байгаад үшүнөр хужирлаан Төдөөдөөс кинт үсалдаж мана тазыг бузырлаан Номи соро хохорлоо нүхүүлэх худлаа виздэй Жами соро маргаш гэсэр мартагдах байлгүй дэй Хиндэ саад болоог өрм бүтэл төрв маар байна Өмчилсөн байрандаа зүгээр л амдэр маар байна Төлөөтө тойрогцон 6 сар хашаан дотор гарч ирээд буцаадарсан Тэндэж гисэн найз мэн 8 жилийн яалтай Хүн аль чулгаа хийгээгүй хорхоо торгүй яалтай Тэр хиндэ сада болоогүй гэвч гэнтэн дотор Эргчлөөгүй өдрийнтэй 2900 хоор Хүслээрээ бүжгэлж байгаа хүүхдэг сахилаг гутлаа гэж Болон садал өргөл зогсож байгаатай агаар нэгэн буй Зүгээр л орох түүнийг өр сонголт байхгүй Үгээрээ байлгах гэж оролдохын оронд хайрангүй Эрүүл мэндийн дадгалаа журмаар нь төсөн уушлаараа Эмчээ танд илүү гүх чадахгүй нь бүх үтэн хандаараа Би зүгээр л дүүнийг нь сонирхож байна худалдаг чаа Анх үсгээ дараа шийдэ битгий над руу хялалцал да Хэлсэн үг мэн хийсэн дуу мэн зүрхнээс гарсан аялгуу мэн Хэн нэгэн таалагдхуу буу мэн яадагч бай миний дур дуу мэн Газрыг 12-оос бууха Хиндэ сада болоогүй тайланд хэд стрессэ Буруу өгтөдөө дуулаж байгаа гэж буухаард Үнцэн хуулийн дагуу үсэл болоо илэрхийлсэн Замын гарцсан дээр хүлээн саяасан ногоон гэрэл Урагша алгатал дайчих шахан намайг нэг чейзер Ярч байгаа жолооч дэндүү сэргэлэн кабинда хүнтэй Гэвч уушлаараа зам гарч буй миний амнаас илүү үнтэй Бүтэн семестр нэг тичэл талан цох Залуухан магистр багшийн байхаас байхгүй нэх Үүний тухай шүмжилсэн түүнийг цуусан тэр шүүдэндээ Зүгээр л төсөн мөнгөндөө тэр сурмаар байна үнэндээ Таваагаас баасан өглөө 9-өөс 7 хүртэл Ажлаа хийн гэж ар гэрт бин байн санхүүгийн асуудал Я зохицуулах вэ химээ би шалан ажласаа таарат Би зүгээр л амдэрмаар навсан тэр цайлан гараа бэж болно амдэрч ам навшэж болно а гэхдээ инглээгээд хүн чанараа бүгэч их тэр голно гэмт хэрэгтэн гэдг нь батлагтай гүсэж ихтэн шорн хийсэн гэж мэдүүлэггүй кимэн цагдаа нар түүнийг зоодно чи альбан тушаалтай чи их мэдлэлтэй чи мөнгөтэй чи нүрийн ас гэхдээ бусдихтэй адилхан өгтэй хууль ашиглаж дарамтлах биш эрүүгийн ахмада хуулиа дагаж хамгаалах бизнесдээ дүүрмтэй хувцаста би бинэ хайрлахгүй бол ядаж бүхэн бол тэр чама таалагдаагүй бол зүгээр зай тав энэ дэлхийд дайны талбар биш хайр сайхных хүн бол Эмэ та бибинэ бүгд хайрли E-Music хөгжмийн эрхчлөө Илүү хүсэхгүй